Өдрийн өдөргийн үзэгчдэд VIP татварлах ярилцлага эхлэхэд бэлэн болсон байна. За бид өнөөдөр за Харвардын их сургууль Монгол анхудаа Азийн манлайлалын чуулга улсад болох ч одоо холбогдуулан зочтой орсон байгаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд эхлээд өөрсдөө танилцуулахгүй юу? За намайг Баярмаа гэдэг. Global Managerуудын нийгэмлэг төрийн бас байгууллагын гүцэтгэх захирал байна. Тэгээд манай нийгэмлэг маань одоо энэ удаагийн Харвард их сургуулийн Азийн төвийн дэмжлэгтэй Азийн манлайлалын чуулган 2015-ыг Альбисар Монгол улсад ингээд зохион байгуулахаар ажиллаж байгаа юм аа. Таны Аа их мөхөддөг санд сургуулийн захирал. Энэ чуулга уулзалт Монгол анхудаа зохион байгуулах гэж байгаа юу? Тэгээд энэ чуулга уулзалтынхаа талаар ярихгүй юу? За тэгээ Харвард их сургуулийн Азийн төв гэх байгууллага маань өөрөө ямар зорилготой байгуулга гэхээр Харвард их сургуулийн дэргэд байгуулагдсан. Тэгээд Азийн тэргүүлэх орнуудаар жил болгон ингэж тойрон аялал хийгээд тухайн орныхоо улс төр, эдийн засаг, нийгэм болон тэ бизнесийн салбарын манлайлагч залуучууд, тэ байгууллагатай уулзах, мөн оюутан залуус томоохон сургуульд ороход одоо хэрхэн яаж орох уу гэдэг арга замуудыг зааж өгдөг, харилцан туршлага солилцох тийм одоо уулзалтуудыг хийх зорилготой тийм байгууллага байгаа. Тэгээд энэ жил Харвард их сургуульд сурж байгаа Монгол оюутнууд болоод манай нийгэмлэг маань одоо ингээм хамтран ажилласны үдүнд ингээд энэхүү одоо аяллалыг Монголд зохион байгуулах эрхийг нь бид нар олж авсан байгаа. Тийм. Энэ аялал маань болохоор энэ жилийн хувьд бол Азийн 6 орноор явагдаж байгаа. 6 сарын 2-нд Филиппин улсаас эхэлсэн. Одоо бол Таиланд улс дээр явж байгаа. Тэгээд 6 сарын 24-нээс 30-ийн хооронд манай Монгол улсад Харвард их сургуулийн 28 одоо мастера төгсөж байгаа оюутнууд маань ирээд тэгээд нэг өдөр 27 оны өдөр бол бүтэн оюутан залуус болон залуу мэрэгчнүүд зориулаад сургалт одоо уулзалт харилцан одоо туршлага солилцох тийм арга хэмжээ их байна. Тэр ер нь бол Харвардын одоо тэр сургууль сурдаг сургуулийн тогтолцоо, тэр сургуулийн сургалтын орчин бас энд Монголдо мэдрэх боломж үүртгэх юм шүү дээ, тийм ээ? Энэ талаар тэг ер нь Харвард ихтэй сургуульд одоо агшин төвчний боё одоо энэ мастрын зэрэг сурч байгаа оюутнууд бол тухайн сургуулиуд руугаа аппликейшн явуулдаг одоо юу гэдэг Харвардын Кеннедигийн сургуулийн тэ Харвардын бизнес сургууль бизнес скул Харвардын хуулийн сургуульт гэдэг юм Харвард анагаах ухааны сургууль гэдэг. Тэгээд энэ тэгээд хамгийн гол нь одоо тэр сургуулиуд сурдаг мастер төгсөж байгаа оюутнууд гэдэг маань өөрөө өмнө одоо бакалаврынхаа зэргийг хамгаалаад тодорхой хугацаанаас тэ тухайн сектод ажилдсан. Тийм одоо туршлагатай оюутнууд одоо тэ мастерийнхаа өргөтлөгийг явуулаад мастертаа ингээд сураад Харвардын одоо тухайн ихтэй сургууль Харвард дотроо одоо тэр анагаах юм уу одоо тэ гэдэг сургуулийн сургуульд сураад бас боловсролын сургуульд суралцаад төгссөн энэ оюутнууд туршлагатай оюутнууд Монголд ирж сурсан юм гарах зохион байгуулах юм байна. Тэгээд тэр утгаараа бас яг л тэр Харвардд одоо тий сурч мэдсэн зүйлээ л одоо манай залуучуудад мөн одоо оюутан сурагч нарт бас сургалт явуулж хийх юм байна. Тэгэхээр энэ бол тодорхой хэмжээгээр бас манай Монголын оюутан залуучууд бас тодорхой хэмжээгээр оюуны хөрөнгө оруулалт оруулах тий цаашдаа бас энэ Харвардын агшин төвчний сургуулиудад бас аппликейшн явуулах хэрхэн одоо эсээ бичигч байдаг юм уу тий тийм нөгөө сургалтууд байгаа болохоор бас илүү их сонирхолтой ширхтээ юм сургалт тэгээ хурлуулж байгаа болов уу гэж харж байгаа. Чуулга уулзалтын бэлтгэл ажил хэрхэн хангагдаж байгаа вэ? За бид нар эрхээ авснаас одоо бараг сар бараг 2 сар орчим болж байна. Тэгээд эхний ээлжинд бид нэр одоо хамтран ажиллах байгууллагуудтайгаа эхлээ холбоо тогтоосон. Одоо аль яг зохион байгуулалтын ажлууд дээр явж байгаа. Маш их ажил байгаа. Тэгээд үндсэн 2 төрлийн арга хэмжээ явагдан тамаар хэмжээ гэсэн. Эхнийх нь юу гэхээр 6 сарын 26-ны өдөр болохоор Харвард хүрэх зам нэртэй лекц явагдана. Энэ дээр олвол одоо Харвард их сургууль дээр сурж байгаа 4-5 одоо төлөөлөгчд маань Монгол гадаад нийлээд хэрхэн одоо энэ сургуульд одоо тэнцэж орж тэ энэ сургууль сурснаар одоо өөрийнх нь амьдрал тэр өөрийнх нь ирээдүй хэрхэн өөрчлөгдсөн талаар одоо өөртөөхөө туршлагыг хуваалцсан. Манай одоо оюутан сурагчдтай голдоо. За дараагийн ивент нь болохоор 27-ны өдөр байгаа. 27-ны өдөр өглөө 9-оос арай 7 цаг хүртэл бүтэн нэг өдөр 30 орчим сэдвээр эдгээр одоо 28 одоо мастера төгсөж байгаа оюутнууд манай Монголын залуучууд
одоо нөгөө оюутны сурагчдад маань одоо хичээл заах юм. Үндсэн 3 сэдвэр хичээлээ заана. Нэг нь юу гэхээр багаар ажиллах дасгалууд гэж байгаа. Яг харууд дээр заадаг хичээлүүдийг 80 минутын турш харилцсан тий яриа хэлбэрээр юм багаар ажиллах дасгал ажлууд байгаа. А дараагийн хэсэг нь юу гэхээр мэрэгчлээ ахиулах зорилготой тийм одоо хүмүүст зориулсан. Эсээгээ хэрхэн бичгүү, Америкийн сургуульд хэрхэн одоо apply хийх үү, тэ ярилцлаганд яаж орох уу гэдэг талаас илүү зөвлөгөө өгнө. А дараагийн нэг хэсэг нь бол тухайн одоо өөрсдийн нөгөө чиглэлийн одоо карьерууд байгаа шүү дээ, тэ тэрнгээр нөгөө манай оюутнууд маань ингээд зөвлөгөө өгье. Карьерийн зөвлөгөө өгөх гэсэн боловсрол, банк санхүү, эрүүл мэнд, нийгмийн ухаан гэсэн энэ чиглэлүүдээр ингээд одоо тухайн чуулганд ирсэн оюутнууд маань зөвлөгөө өгөх тийм одоо үндсэн 3 хэсэгтэй. Энэ 3 хэсэг манай одоо 3 зааланд ингээд зэрэг явагдана. Тэгээд чуулганд ирж байгаа манай оролцогчд маань эдгээрээс ингээд сонгоод өөрийнхөө сонирхсан сэдвүүдээрээ очиж суугаад илүү наривчлаад эдгээр оюутнуудаас асуулт хариултууд аваад явах боломжтой. Та түрүүнд ярилцлагатаа бас дурдлаа л да оюутан залуучууд сурагчд гэдэг тийм. Тэгэхээр сурагчд бас хамрагдаж болох нь. Тийм, сурагчид маань одоо бид нэр харуул төрх зам гэсэн энэ лекцэнд бас илүү их хамрагдаад ирээсэй гэж хүсэж байгаа. Тэгээ харуулдад сурахын тулд одоо тэгвэл бид нэр 10 жилээс эхлээд юу анхаарах ёстой юм те? Яаж одоо ирээдүгээ төлөвлөх ёстой юм гэдгийг одоо эдгээр оюутан сурагчид маань одооноос ингээд ойлгоод мэдрээд одоо гараасаа гэж энэ одоо лекцээс ол хүсэж байгаа. Тэгэхээр энэ лекцэнд бол илүү оюутан сурагчтайгаа илүү уурж байгаа бид нэр. Эцэгчүүд маань ч гэсэн тий хүүхдүүдээ энэ хөл хэвцэнд одоо ирүүлэх тал дээр нь тий бас анхаарасаа гэж бодож байна. Тэгэхээр манай оюутан залуучуудад ер нь ийм одоо сургалтыг эх оронд нь ирээд ингэж заах энэ боломжнууд ер нь энэ удаа олгогдож гэнэ өсвөл өмнө нь байсан болоо таны хувьд тийм талаар. Өмнө бол одоо MIT-ийн бас бизнес скулийн Sloan гэдэг бизнес сургууль үү гэдэг нэр бас оюутнууд төгсөж ирээд бас ярилцлага хийж байсан л та. А энэ одоо Harvard-ийн ярилцлага одоо ирж байгаа энэ одоо хамар хүрээ маань анх удаагаа ийм том хэмжээний олон оюутнууд түүнээс гадна олон сургуулиас түүнээс ийм Harvard-ийн одоо тэр Kennedy-ийн гэдэг Kennedy-ийн сургууль тий болсон энэ сургууль бизнес сургууль гэдэг олон сургуулийн янз бүрийн туршлагатай мэдлэгтэй юм баг ирж байгаагаараа илүү онцлогтой болов уу гэж харж байгаа. Тийм мөн одоо эдгээр оюутнууд гэж нэрлэдэг байгаа тийм мастраа төгсөж байгаа эдгээр оюутнууд нь бүгдээрээ ажилласан туршлагатай урд нь бакалавра хааны газар төгсчихсэн ийм хүмүүс байгаа. Дундаж нас нь 30 орчим байгаа. Тийм тэгэхээр эдгээр ингээд оюутнуудын ажилласан одоо туршлагын хараа маш олон төрлийн салбарт өөрсдөө ажилласан байгаа. Банк санхүү, боловсрол, тухайн өөрсдийн улсынхаа төрийн байгууллага, төрийн удирдах албан тушаалч гэх юм уу тийм их олон салбарт ажилласан учраас олон чиглэлээр одоо зөвлөгөө авах боломжтой. Нийтдээ 13 улсаас ирж байгаа. Тэгэхээр хэдүүлээ хэсэг хугацааны завсарлагын дараа эргээд ярилцъя мэдээж дараагийнхаа хэсэгт бас чуулган маань хаан зохион байгуулагдах юм тийм ээ ямар одоо хүмүүс хамрагдаж болох юм гэх мэтчлэн асуудлаар ярилцах байх гэж бодож байна эргээд ярилцъя. За Азийн манлайлалтын чуулга уулзалтыг бас зохион байгуулах гэж байгаа нь маш сонирхолтой санагдаж байна л та. Хэдний үеэр зохион байгуулах гэсэн бэ? Яагаад заавал одоо энэ хугацааг сонгож авсан бэ? Бас оюутан залуучууд сурагчид маань амралтаа авчих гэдэг үйлшүүдээс бас шалгалшүүлэгтэй ч байгаа тийм ээ. Энэ маань өөрө тойрон аялал 6 орноор хийгдэж байгаа. Тэгээд хамгийн сүүлийн одоо улс нь манай улсаа. Тэгээд энэ тойрон аяллалын одоо хугацаанд бид нэр ингээ баригтаад 24-өөс 30-ны хооронд эдгээр одоо оюутнууд маань ирнэ. Тэгээд Монгол улсад маань нийтдээ 6 өдөр байх юм. Тэгээд эхний өдрөө бол төр засгийнхан болон тэ бизнесийн салбарынхан тавалцсан уулзалтуудыг хийн. Дараагийн өдөр нь болохоор 6 сарын 26-ны өдөр тусаар тогтнолын ордонд Harvard төрх зам нэртэй лекцийг одоо бид нэр оюутан сурагчдад зориулж зохион байгуулахаар
төлөсөн байгаа. 6 сарын 27-ны өдөр Чингис цочид бодол дээр Азийн манлайлалын чуулган маань явагдана. Тийм одоо хуваартай байгаа. Өнөөдрийн байдлаар ер нь манай Монголоос хичнээн залуу Харвард сурд юм байна. Энэ жил ер нь хамгийн их буюу нийт 7 Харвард төгсөний энэ жил зөвхөн энэ жил 7 хоёрт Харвард төгссөн юм билээ. Бакалавр, тэгээд магистр одоо хуулийн сургууль, Кеннедигийн сургууль, дизайны сургууль гэж мэдчихлээ. Тэгэхээр ер нь бол манай залуучууд бас Харвардын сургуульд их олон орж байгаа. Түүнээс зөвхөн бакалавраас илүү магистрийн төвчөнд бас их олон сургуулиудад ирсэн орж байгаа нь бол бас бахархгүй штэ байгаа юм л та. Тэгээд манай одоо энэ чуулга уулзалтын дараа олон залуучууд маань тий өөрсдийн зорилгоо тавиад Харвардд орно гэсэн зорилгоо тавиад одоо ирэх жилээс бас илүү олон хүүхдүүд одоо илсэн ороосоо гэж бас бид нэр маш их хүсэж байгаа. Манай Монгол залуучуудын хувьд ер нь олон улсын боловсролыг олж авах тэр боломж нь хэр байдаг болоо. Бас яг боловсролын амнаас шилдэг 100 хэвтэй сургууль суралцуулах хөтөлбөр гэх мэтчлэн хөтөлбөрүүд байна л да. Тэгээ тэр сургуулийнх нь хөтөлбөрүүдэд хамрагдж байгаа байдал шалгаруулалт энэ төр нь яг одоо хэр их стандартад нийцдэг болоо. Энэ талаар танаас асууя. Ер нь бол тэр шилдэг 100 жигсаалтыг бол олон улсын байгууллагаар гаргадаг ч тийм. Тэгээд тэрнийхэн дагуул жигсаалтын дагуул шийдэгдэл явж байгаа. Түүнээс гадна манай Монгол Улсын Засгийн газрын тэтгэлгээс шилдэг 100-ийн тэтгэлгээс гадна тухайн ихтэй сургуулиуд ялангуяа Америкийн топ сургуулиуд өөрсдөө 100-ийн тэтгэл өгдөг. Жишээ нь бол Харвард өөрөө бол өөрийнх нь тэр эндаумент сан нь бол маш хэмжээний. Тэгээд эндаументийнхаа ирсэн тэр ашиг орлогоороо эргүүлээд 100% тэтгэлийг бол олон улсын оюутнууд бол их олгддаг юм байна. Тэгэхээр энэ боломж нь бол нээлттэй. Хамгийн гол манай оюутан залуучууд бол тэр сургууль руу аппликейшн явуулах тэр аюунт нь тэнцэхтэй. Тэгээд бас ямар сургуулаа сонгох хэмчлэн тэр зүйлүүд дээр анхаарал аппликейшн өргөтлөл явуулах шахал амлалтаа. Монгол зохион байгуулах гэж байгаа энэ чуулга уулзалтын одоо оролцох хүсэж байгаа оюутан зурагчид залуучууд ямар бэлтгэлтэй ирэх вэ? За хамгийн түрүүнд бид нэр одоо вебсайтаар бүртгэлээ хийж байгаа. Тэгээд тэрэн дээр бид нэр олвол тухайн бүртгүүлсэн үний дилэнгийн мэдээллийг аваад эргээд холбогдож байгаа. Тэгээд бид нэр одоо хурлаасаа өмнө бүх мандаа, тараах материал, хичээлийнхэн одоо бүх агуулга бүдэрэнгийн тараагаад өгчүн. Тэгэхээр одоо хамгийн түрүүнд одоо 25-наас өмнө бүртгүүлээрэй гэж хэлмээр байна. Одоо 6 сарын 25-наас. 6 сарын 25-наас өмнө бүртгүүлээрэй. Суудлын тоо хязгаартаа байгаа шүү. Хамгийн түрүүнд бүртгүүлэх юм бол өөрийнхөө хамгийн сонирхож буй хичээл дээрээ бүрэн суух боломж бол нээлттэй байгаа шүү. Тэгэхээр амжиж бүртгүүлээрэй. Тэрний дараа бид нар олцоор холбогдно. Бас хүмүүс асууж байгаа. Англи хэл дээр явагдах уу? Би одоо хэлний түвшин маань сайн биш байгаа гэдэг. Бид нар бол орчуулгын хэрэгслүүдийг ашиглахаар тийм төлөв бото байгаа. Багаар ажиллах дасгал ажил маань бол илүү нөгөө юм одоо илүү оролцоотой явагдана л да. Нөгөө оролцох одоо нөгөө шуулганд оролцох маань илүү өөрсдийнхэн бас туршлагыг ярих, асуу, хариух тийм байдлаар явагдах учраас тэн дээр бас мөн ингээд одоо тухайн цагт мөн ингээд орчуулад өгт юм орчуулагч нартай бүгдээрээ явагдах. Оролцох залуучуудад шалгуур үзүүлэлт байгаа болов уу? Шалгуур үзүүлэлт гэдэг зүйл байхгүй. Хэрвээ Харвард тий эсвэл одоо дэлхийн томоохон их сургуульд сурах юмсан гэсэн чин хүсэл эрмэлзэл байгаа бол энэ чуулганд одоо оролцохоос боломжийг битгий алдаарай гэж хэлмээр энэ дэс магадгүй тий арга замаа олж аавна тий өөрийнхөө яг ингээд зорилгыг илүү бодтоо болгох тий бодтоо ингээд цаг хугацааны хуваар гаргах мэт зүйлээ бодтоо болох зүйлээ олж авах боломж байгаа шүү л гэж хэлмээрэн. Энэ удаа бол яг анхудаа зохион байгуулж байна шүү дээ, тийм ээ. Цаашид уламжлалт болгон зохион байгуулах төлөвлөгөө байгаа болов. Тийм, бид нэр ер нь аль энэ тойрон аялал маань өөрө жил болгон ингээд явж байгаа учраас энэ жил их өндөр түвшин зохион байгуулахаар одоо маш шаргуу ажиллаж байгаа. Манай зохион байгуулалтын баг, сайн дурын багийнхан маань одоо нэлээд шаргуу ажиллаж байна. Тэгээд ер нь жил болгон зохион байгуулахыг зорж байгаа. Тийм, тэгээд жил болгон тэгэл ярилцах бол гэж бодож байна да. Илүү олон монгол залуучууд маань Харвардд очиж сурчвал болов энэ боломж бол бүрэн нээлттэй болоод ирэх байх. Сэдвийн сонголтын хүрээ ер нь одоо оюутнуудад заах хичээлийн тэр зааварчилгаануудыг ер нь багш нар өөрсдөө бэлтжиж байгаа юу? Эсвэл одоо эндээс манай оюутнуудад ийм ийм хичээлийг л заагаад өгөөч гэсэн ийм хүсэлтийг тавьсан болов уу тийм?
Заах хичээл явд бол эдгээр оюутнууд мань өөрсдөө бүгдээрээ бэлтэж ирж байгаа. Өөрсдөө гэсэн заах аргачлал байгаа. Тэрний хадагуу бүх юмнуудаа одоо бэлдээр бидэнд материалаа ирүүлсэн байгаа. Тийм, тэрийг бид нэр олвол одоо орчуулах ажил байгаа. Тийм. Тэгэхээр одоо юу гэх юм Монголын талаас эдгээр хүмүүсийг авчирхад бас баггүй хүмүүс зарцуулж байгаа. Тэгээд дээрээс нь зардал их гарч байгаа. Зохио байгуулалт их шаардж байгаа хэл та. Болох газрын үйд ч гэсэн бас сонгосон байгаа. Хаана болохоор сэн бэ? Чингис цочт бодолд болно. 27-ны Азийн манлайлын чуулган байна. 26-нд болох Харвард хүрэх зам нэртэй лекц одоо лекц нь бол тусгаар тусгаарлалтын ардтанд бол нэг хоёр тустай үйл ажиллагаа. Нэг нь лекц, нэг нь ол сургалт семинар гэсэн хоёр том ивент болно гэж ойлгож байна да. Тийм. Ер нь надад тэгэхээр танаас асууя л да. Манай Монгол залуучууд сурагчид маань олон улсад гарч суралцах энэ боломж ер нь манад яг өнөөдрийн байдлаар хэрэгтэй байдаг юм лөө. Яг зөвхөн хөтөлбөр төрөнд ярьсан шиг хөтөлбөрүүдд бол хамрагдаад явчих шиг л бол явж байх шиг л байна л да. Тэгэхээр танай сургуулийн тухайд бас хүүхдүүдийг хэрхэн бэлддэг вэ? Яг одоо ийм чиглэлээр суралцах сонирхолтой хүүхдүүдийг. Аа тийм. Санд сургуулийн үед бол бид нар олон улсын EP гэж хөтөлбөрөөр явагддаг. EP нь өөрөөр хэлбэл Америк нэгдсэн улсын ахлах сургуулийн хөтөлбөр. Тэгээд энэ хөтөлбөрийн дагуу нөгөө юу ба дунгаа аваад ECT-гээ өгөөл дэлхийн топ сургуулиуд руу бол ороод суралцж байгаа л та. MIT тэгэхээр энэ жил дөрөвдөг санд сургуулийн төгсөгч ирсэн орсон. Аа тэгээд юу энэ боломж бол ер нь их нээлттэй. Америк ихтэй сургуулиуд бол ерөөсө тэтгэлэг нь олгодог. Аа өөртөө тэтгэлэг нь олгоно. Аа тэтгэлэг олохгүй сургуулиудаа бол одоо манай улс засгийн газрын 100 шилдэг 100 сургуулийн тэтгэлгээр ч оролцоо суралцах боломж нэгдсэн байна. Тийм болоод тэтгэлийн тал дээр бол одоо ер нь асуудалгүй гайгүй болцсон гэж харагдсан. Хамгийн гол нь одоо манай сурагчид маань манай залуучууд маань энэ сургуулиуд руугаа аппликейшн явуулах эсээгээ зөв сайнхан бичээд тэ эсээ дээр шалгалтууд бакалавр бол эсээтийн шалгалтаа бүгд магистр бол одоо GMAT-ийн шалгалтуудаа сайн өгөөл эсээ оролцох гэдэг боломжууд бүрэн нээлттэй байгаа л гэж харагдсан. Манай монгол залуучуудын төвшин ер нь ямар байдаг вэ? Манай монгол залуучуудын төвшин бол ер нь их сайн байгаа. Ер нь их сайжирсан байлээ. Тэгээд ер нь зөвхөн залуучуудад нэхлэхний сургачтай ч бас энэ янз бүрийн чадвартай англи хэлний болон одоо логистикийн чадварууд бол үнэхээр сайжирсан байна. Тэгэхээр ямар ч юм тэрийг л одоо энэ Harvard гэдэг юм, MIT гэдэг юм, Stanford-ийн сургуулиуд дээр л эсвэл офисын хүмүүс л тэрийг л харуулах, тэрийг зөв одоо гаргаж ирэх тэр одоо тактик юм уу те тэр зүйлүүд дээр л анхаарчих юм бол тэгэл Америкийн шилдэгтэй сургууль орох боломжтой л. Одоо энэ нөгөө манай чуулганы маань те сэдвүү дотор одоо мөн эсээгээ яаж бичих үү, яаж энэ томоохон ярьцлаганд бэлдэх үү гэх мэтлэн гэсэн сэдвүүд байгаа. Тий. Тэгэхээр одоо энд ирснээр бас одоо эдгээр одоо их мөнхийн сая хэлсэн те эдгээр хүмүүс маань илүү одоо хараа сайн мэдчих авч авах боломжтой. Гэсэн үг. За баярлалаа та бүхэнд. Та бүхний амжилт ажилтж байгаа амжилт гэсэн. За баярлалаа.